Шаа. Бокер тэмүүлэн подкаст эхлэхэд бэлэн боллоо. За, өнөөдрийн дугаараар 25 дахь дугаар тий. Өнөөдрийн дугаараар манай Sky House-ийн агент Алтарт инхлүү. Алтарт инхлүү тий. За, инхлүүнтэйгээ юу ч танилцъя тий. Тэгээ өөрийгөө тэгээд танилцуулаад Fire Up-ийн бас хэддээр төгсөл төгсчихсэн тэр талаар. За, би чинь А Ромакс Sky Office чинь яг түрүү жилийн амар орчсон. Тэгэхээр 115 билүү 116 дугаар төгсөлт хаа. Аа. Одоо бүгэн орчих. Тэр Ромакс Sky Office агентаар ажиллаад жил орчих болсон байна. Жил гарсан болж байна тийм. Гарын цари болоогүй. Яг л одоо жил болох гэж. Хэдэн сар файл болж байна? Яг өдөөд шүү дээ. Яг өдөө төгсөөл орчихсон. Аа. Аа, окей. Инхлийн үед ер нь өөрийгөө нэг товчхан танилцуулбал. За одоо нэг ингэж шүү дээ нөгөө. А тодорхой хэмжээний өмнө одоо бас сэтгүүлч юм ажилтайсэн тий. Яг мэрэгчлэн бол сэтгүүлч биш. Тэгээ хөдөлгчөөр зүгээр ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь явж байгаа одоо үйлдвэрлэхний салбарлаа ингээд аваад ирсэн биш тий. Ер нь яг ямар замналаар явж байгаа аваад ирв. Уу яг хаа тэгээд миний өөрөө мэрэгчлэл аливаа хүний нөөц тэгээд олон улсын бизнесийн удирдлага байхгүй. Хүний нөөцөр бол ерөөсөө ажиллаж үдчих чагаагүй. А бизнесийн удирдлагаар бол ажиллаж исэн. За тэгээд дуртай юм аа ингээд хэсэг хөтлөгч хийж исэн. Ерөөхдөө яг энэ зэс нэг харахад хүмүүстэй юм харилцдаг ажил хийх айгүй дуртай. Тэгэл яг тэрэгэд агаал а олон давуу талууд бас гарч ирсэн л дээ нөгөө яг юм фул тайм яг юм тогтсон цагаар биш өөрөө цагаа зохицуулаад ажиллаж болдог тий. Тэр нь айгүй таалагдаад тэгээд хамгийн чухал нь нөгөө хүмүүстэй харилцдаг ажил. Яг суугаа ажиллаас илүү хүмүүстэй харилцдаг ажил нь илүү яг өөрөө сонирхолтой дуртай болох хэрэгтэй л сонгосон шүү дээ. Одоо энэ подкастын хувьд нөгөө юм багхгүй ер нь. Ер нь бол нэг 70-80 хүртэл нэг хоёр офисынхаа агентууд тод инхлүн гэж химбэ? Инхлүн гэж ер нь ямар агент вэ гэсэн талаар ер нь бол танилцуулах зорилготой. Тэгсэн мэт л яг бас харилцагч нараас үзээд байна л да тий. Тэгэхээр за ер нь яг хаан төрж гисэн үү? Тэгээд яг 10 жил их сургуул. Тэгээд яг их сургуулаад төгсчихэд хаана ямар ажил хийжсэн тэр талаар ярил. За би чинь 10 жилдээ болохоор Герман Монголын хамтарсан 38 дугаар сургууль гээд Герман Монголын хамтарсан сургууль гэдэг стенчээ дунд сургуультай сурч байгаа. Тэгээд нэг шүтээсээ математик хэлэлцээ гээд байдж штэ. Математикийн хичээл аягүй сайн байсан. Тэгээд тэр лицэд ороод 10 жилээ төгсөөд тэгээд нөгөө конкурс өгөөд гитэмсээс хүний нөөцийн хуваар аваад за тэгээд сураад дараа нь болохоор санхүү эдийн засгийн бизнес удирдлагаар төгсөөд тэгээд дундуур нь Солонгос явж нэг жил сураад тийм тэгээд санхүүгээ төгсчөөд медиа группт бас нэлээд хэдэн жил ажилласан 3 жил орчим ажилласан баха тэгээд араас нь яг нөгөө хөтлөгчийн аягүй сонирхолтой байдаг гэсэн тэргүүрээ зүгээр нэг удаа пробонд ороод үцээгээд ороод тэгээд хөтлөгчөөр ч баг 4 жил ажилласан баха. Аа, утсан байх гэдэг үү? Тийм, утсан. Санхүү эдийн засгийн дээд сургууль. Тийм, бизнес удирдлагаар. Бизнес удирдлагаар. Тэгэхээр ихэд гитэмс төгсчөөд санхүү эдийн засгийн дээд сургууль яваад Солонгос дотор юу нэмэж төгсчихсэн юм? Солонгос дотор нь мэрэгчлэр сурах байсан гэсэн үг хэлний бэлтгэлтэй заавал сурдаг шүү дээ. Хэлний бэлтгэл нэг жил сурж агаад тэгээд яг нэг хувийн шилт ангараад Монголдо би бүр зүгээр амралтаараа ирээд эрэх төлөвлөгөөгөө заагаад амралтаараа ирээд гэж шууд үлдчихсэн. Хэд он гэдэг вэ? Тэр чөт хэдэн 2009. За, тэгээд Sky Ops дор хосом агентийн бизнес хийхээс өмнө болохоор хөтлөгчөөрөө. Хөтлөгчөөрөө 4 жил тасралтгүй байсан мэн тий. 4 жил хаана байсан? Монгол ЭТВ-с анх эхлээд тэгээд бүр анх чинь ЭТВ дээр нэг анх үзчихсэн юм. Тэгээд тэгээ биш чимшиг санагтай л зөө тэгж хагаад Монгол ЭТВ дээр нэг юм хөтлөгчийн юм проб явж ингээд тэгээд тэрэнд нь яваад ордог хгүй юу анх ингээд цагаа гараас эхэлсэн юм. Тэгээд тэрэндээ тэнцээ цагаа гараа хөтлөгөөж аваад өнөө өглөө нэвтрүүлэг үүд чихтэй булангийн хөтлөгөө жаа сүулдэ өнөө өглөө хон үнцэн хөтлөгч болоод тэгээ дараа нэг би даасан шоу бас ганцаараа хөтлөөд тэгээд Монгол ихтэйс гарч исэн юм. Ерөнхийдөө нөгөө зорьсондоо хүрцэн гэж бодоод тэгээд тэрний дараа болохоор централ телевизэд бас нөгөө анх маркетинг борлуулалтыг мэрэгчлэрээ орж ажиллаж аваад нэлээд хэдэн сар ажиллаад дараа нь давхар бас дэйли шоу гэдэг нэвтрүүлгийг бас хөтлөж исэн 2 давхар ажиллаж исэн гэсэн үг. Тэгээл яг нөгөө централасаа гараад шууд тэр макс руу орчихсон гэсэн үг. Эйжент одоо хөтлөгчийн ажил юм хийж байгаа юм. Гадуур нөгөө ивэнтүүд дээр л гацна. Тий. Тэгэхгүй бол нөгөө яг хуу телевиз дээр бас үл үед яриа л агаалтаа нөгөө тэг дандаа фул тайм болчиход би болохоор фул тайм ажиллах юм бол боломжгүй. Тэр максаа угаасаа хийх юм чи яг хажуугаар нэг өглөө өмнө ганц 2 цаг ч юм уу 7-д 2-3 удаа ч юм уу хөтлөх тийм боломжтой юм гарвал. Одоо
за нэг хөтлөгчийн ажлыг бас хийжсэн биз тээ. Тэгэнгүүт энэ хөтлөгчийн ажлыг хийж хагаад яг миний л мэдхийн яг хөтлөгч одоо та урлаг талдаа гэж яах вэ? Яа нэгсэн үү? Одоо тэгэл ах соёл урлаг талдаа л яах вэ? Тэгээ ажлын одоо цаг нь яаж яах вэ? Яг тэр ингээд нөгөө ямар нэвтрүүлэг юу гэдгээсээ л болно л доо. Гэхдээ ерөнхийдөө full time. Өдөрт хэдэн цаг зарцуулах вэ? За яг миний хөтлөчөөс юмуд бол дандаа нөгөө шууд эфирүүд гэдэг сахгүй. Өдөрт яг 3 цаг шууд ингээд эфир хөтлөдөг. Тэрнээс өмнө нэг 2 цаг өмнө ч юм уу очоод бэлддэг. Дараа нь нэг ганц хоёр хийх ч юм уу юм байвал нэг суудаг. Өдөрт ойролцоогоор нэг 5 6 цаг орч юм уу? Хөтлөдөг гэсэн. Одоо энэ хөтлөгчийн ажлыг хийж байгаа эйжентийн бизнес руу одрлаа шүү дээ. Ер нь ялгаа нь хэрэг вэ? Аль нь амар хүнд вэ? Аль нь гоё вэ? Муухай тал нь юу вэ? Сайн тал нь юу вэ? Сул тал нь юу вэ? Чиний бодол. Надад бол яг одоо энэ үйл хөдлөлийн чиглэлээр эйжентлаар ажиллах нь хамаагүй хэлбэр санагдчаа. Яагаад гэвэл би одоо яг үндэ дээ телевизд ороод 4 жил болчоод энэ 4 жилийн хугацаанд шинэ жилээр ч юм уу, наадмаар ч юм уу цагаан цараар гэрте өрсөн байж үзэг байхгүй. Тэгээд тэгээ нөгөө өвдөгч ирэхгүй гэж ярьдэн шүү дээ, тэгээ баг ер нь юм жоох юм хатуу. Тэгээ ялангуяа хүүхэд мөхөд өвдөгч мөвдөхөд бас ер нь жоох хэцүү байдаг байхгүй. Яг чөлөө өгөн л дөө тэгээ хэцүүс. Гэхдээ тэр болгон бас ингэж чөлөө аваад хэцүү байдаг, шууд эфиртэй байдаг болохоор энэ нь жоох хэцүү. Тэрнээс биш яг ингээл аягүй олон танилтай болдог хүмүүстэй ярилцдаг ч гэдэг юм уу, тэр талаар бол аягүй гоё давуу талтай. Эйжентийн ажил болохоор тэгээ миний өвдлөө гээл тэгэхэд би өөрөө өөртөө чөлөө өгөл нүдэр амарчин те. Тэр нь айгүй юм нөө цагаа зохицуулж чаддаг нь айгүй зүгээр. Тэгээд бас нөгөө сая телевиз дээр бас олон танилтай болдог хүнтэй ярьдаг гээд бас энэ бас яг энэ нөгөө үйл хөдлөлийн салбартаас юм байдаг. Айгүй олон танилтай болдог, танилын хүрээлэлээ нэмдэг ч юм уу те. Тийм даваадтай. Би одоо ингээд юу яхад хөтлөгчийн ажил чинь одоо жишээ нь миний мэдхийн ерөөхдөө яг хаа зүгээр яг нөгөө цалин гэх юм уу тий. Тэр талаасаа ер нь бол одоо монголчдээ ч юм уу, синикч гэдэг юм уу, идүүч гэдэг юм уу тий. Ер нь бүх л хөтлөгч нарыг ер нь бол надад таньдаг тийм найз нөхд зөндөө байгаа байхгүй. Тэгээ үзэнгүүт яг хаа яг тэр талдаараа ер нь бол нэг тийм цалин үсэн тал дээр ер нь жоох хэцүү байгаа. Гэхдээ нөгөө талдаа зүгээр нэг тийм халтуу гэх юм уу тий. Темирхэн мөрөө ерөөхдөө их гайв. Яг тэр орлогын үд чинь юу гэж бодож байна? Нэг хоёр юу ингээд хацуулаад үзвэл. Орлогын үд яаж чадсан? Одоо агент ин гэдэг чинь яг өөрөө л одоо бүх юмаа зохицуулаад өөрөө сайн гүйж чадвал өөрөө сайн цагаа одоо нэг хуваарлаад ажиллаад ингээд явбал тэр хэмжээгээр мөнгө олох бүрэн боломжтой байдаг болохоор асар хялгатай. Мэдээж нэг юм тогтмол цалингаас хамаагүй дээр байгаа л да. Тэгэхдээ телевизэд бас ажилладаг байлагээд айхтар муу цалинтай ч юм уу тийм зүйл бол байхгүй аа. Гэхдээ тэрнээсээ илүү олох боломж нь энэ үйл хөдлөлийн салбарт байна. Одоо эйжентийн бизнесийг чи юу гэж харж байна яг? Яг хэдэн жил яг энэ ажлыг хийхээр байна. Ер нь сурах юм хэрэг байна. Ер нь одоо яг чамд нэг юм зах зээл дээр одоо нэг 1500 гэдэг шүү дээ. Чи өөрийгөө ер нь аль авцаа явж байгаа гэж бодож байна? Чиний үүд. Яг өөрөө хувьд бол гайгүй л явж байгаа гэж бодож байгаа би. Гэтэ яг яг ингээ бүтэн дайчилж зориулах цаг зав яг өндөө өнгөрсөн хугацаанд бол жоохон бага байла. Тэ одоо яг тэдрэгээ ингээ нэг уучрыг нь олоод аргыг нь олоод ивэнь олоод ингээд жигдрээд явчихлаэр шал өөр юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд ер нь бол цаашдаа ер нь байнга л хийж бодож байгаа нэг одоо гол. Жилийн хугацаанд ер нь яг сурсан юм ч юм эсвэл алдаж онсон юм. Юустэй зөндөө штэ. Зөндөө их сурсан. Мэдсэн. Тэгээд яг би бас нөгөө өөрөө юу яддаг л та. Одоо нөгөө түрүү жил ч юм уу одоо ингээд нөгөө намаа анх ороход миний хамгийн анхны харилцагчид гэд байгаа штэ тий. Яг нэг тэр үед өндөө ингээ юугаа мэдгүй явж байгаа байхгүй. Гэхдээ тэр харилцагчид бол одоо хүртэл надтай байдаг байхгүй. Ингээд эргэн тойронд нь хүн ч юм уу, дүүн ч юм уу, ахын ч юм уу, их ч найз энэ байр авлаа, зарлаа, төрөөслөө гих болоход өө манай эхлэнтэй харин гэдэг тэлдэг гээд ингээд харилцагчид ерөөсөө алдахгүй байхыг аяг хичээдэг. Тэр бас одоо нөгөө тэр хүн чинь эргээд надтай ингээ баян холбоотой байнг хэлэхээр бас өөрөө гайгүй явж байгаа юм болол гэж боддог байх шүү дээ. Яг хаа зөөр эхлэний үед бас нэг давуу тал байж магадгүй. Өмнө нөгөө яг ин чиний өмнө хийдсэн ажлууд чинь ч юм уу яг тийм харилцаанд дээр суурилсан ч юм уу тий. Тэгэхээр яг энийг яг ямар төрлийн хүн арай хийвэл дөхөн байх вэ? Ер нь агентийн ажил. Яг одоо яг жишээлбэл за агентийн ажил ер нь ийм юм бэлээ. Яг ийм юм скил уур чадвартай ч юм уу, ийм юм юм байвал арай нэг гайгүй ч үлэхгүй болохоор миний хараад байгаа үнцэг юу вэ гэхээр амар олон агентууд дундаас нь шантраа гарч байгаа юм гэдэг зөндөөд байхгүй юу. Тэгэхээр зарим нь болохоор шантраа гарч, зарим нь яг үнэхээр хичээгээд болохгүй байх тий.
зарим одоо үүгдэлтэй нүгдэлгүй нь одоо юу гэдэг нь тэг юу ч ажиллаж штэ. Чиний бодлоор юу? Ер нь нөгөө нэг харилцааны тал дээр л анхаарах хэрэгтэй юм шиг байна. Сайн харилцаатай, сайн ярьдаг, сэргэлэн байхад л тэгэл болчих юм шигдээд байгаа штэ. Тэгээд бас хамгийн гол нь яг нөгөө нэг одоо юу гэдэг нь би одоо яг тэгдэхгүй яг жихнээсээ зөв бодлоо яриаг шиг битгээс болж байгаа юм. Тэр яг жихнээсээ одоо ингээ баярлалаас ажиллах юм бол яг өөртөө байр авах юм шиг хардаг байхгүй. Тэгээ ингээд над түр бүр нилээд харилцагчид гэж хэлчихсэн. Надад ингээд 10 одоо 13 аваар би юм барих гэдэг. Энэ хотго ямар вэ? Энд ихтэй болоод өгч хахтаа болоод өгч гээд. Тэгээ үнэхээр үнэндээ би тэр байрн дээр өмнө очиж үзчихсэн. Айгуу муу барьсан байсан байхгүй. Тэгээ тэр хүн чинь хоёр моёр хүүхдтэй ч л юм бисэн жоох хүүхдтэй. Тэгээ би ингээд үнээр нилээд юу муу жилээ нэг юм жоох асуудалтай байрсан. Тэгээ чи наа чи ийм байрсан байл штэ. Тэгсэн чигсэн зүгээр үү? Би олвол дэмий гэж бодож байна наа байраа тэрхгүй хаа гэд. Тэгээд оо яна тийм үү за тэгвэл боли их ч тэгвэл өөр юм байр үзье чи өөрөө ингэ судалж байгаагүй байраа санал болгоч гэд. Тэгээд ингэ санал гоо явьчих тахгүй. Тэгээд тэр их байх тэр их ярддаг заяо. Өөр хүмүүс болохлээр ингэ өмнө нь өөр одоо юу тийм одоо хүмүүстэй яхаа ингэ харьцаад үзээд одоо шууд нөгөө байрныхны зэндээ ч юм уу яриад энэ байрыг авъя гэлд хэд мэдээ зарах гэж байгаа нөгөө айгу магтдаг байраа сул талын юусэн хэлдэггүй. Тэг ерөөсөө тийм яриаггүй шүү дээ. Яна тийм биш юм уу юм биш юм уу. Тэгээд байх тэрийг ярьдаг. Тэгээд одоо хүртэл нөгөө холбоотой байдаг харилцагчдын маныг багхгүй. Тэг яг нөгөө чин үнээр нь хилчдэг. Яг хаа тэр үедээ миний дийл бүтээггүй ч юм уу одоо тийм зүгээр асуудал гарлаа гэж бодоход дараа нь тэр хүн яг эргээд холбогддог нэг айгу гоё санагдсан. Тэг яг нэг чин үнээр нь хилдэг гэх юм уу? Талаараа үгүй нэр гэсэн. Эхлээд одоо чи нэг юм эйжент болохоос өмнө нэг юм агент тийм бизнес за нэг иймэрхүү бизнес авах та гэсэн нэг юм юу байгаа шүү дээ. Аа бодлох юм уу? Тэгээд яг орж ирэхээс өмнөх одоо за нэг эйжентийн бизнесийг юу хийгээд үзчих юм эсвэл нэг аагүй бол одоо орж ирсний дараах энэ хоёрын зүгээр ер нь одоо ялгаа гэх юм уу? Ер нь чамд юу харагдаж байна? Одоо жишээ нь ягаад энэ асуултыг асууж байгаа гэхээр хүн болгон аа тоцоол дээр ч аим олон агент өдөө шүү дээ тийм. Тэгэхээр энэ чинь сайнтай муунтай ямар янз янз хүмүүс байгаа. Тэг хүн болгон ер нь өөрөөр юм гэсэн нэг өөрөөр юм гэсэн өөрөөр бодох таваад байгаа байхгүй тийм. Чиний бодлоор ер нь яг агентийн бизнес хийхээс өмнө ямар бодолтой байсан бэ? Яг нэг эйжентийн талаар. Хайгуул л амар ботсон шүү дээ. Би бас нэг өөрөө хэлжээс ч тийм түрүүн телевизийн борлуулалт нар байдаг байсан гэх. Яг бас хэцүү ажил та айгүй хөхгүүдэг уулддаг ингээд тэгдэг яг нэг тиймэрхүү суйртай байсан болохоор ерөнхийн нэг багсаг ойлголттой байсан. Гэтэ ингээд оо ингээл байр үзүүлэл ингээл одоо зарчин ингээл боддгоо юм бол ингээл одоо ингээл алхам тутамд те хилцээр хийх болгонд одоо худалдаа авах гэрээ хийх болгонд бүр ингээд өдөр болгон юм сурж идэг айгүй их сурах юм ихтэй. Тэгээ ингээл за одоо юу нэнээс өөр нэг юм юм гарахгүй байх таа гэж бодонгод гарч ирдэг. Тэгэл тэрнээс сурдаг. Тэр болгоно айгүй их хэрэг болдог. Одоо ингээл төрүүчийн 7 хоногт хүртэл миний ингээл хэдхэн хоногийн өмнө мэддэггүй байсан юмыг би яг нэг өөр хоногийн кейсэн дээр мэдчихэж байгаа хгүй аа ийм юм байт юм ба штэ гэгээд тэгсэн чи яг тэр нь ингээд давхцаж таарад өмнө тэрийг мдэггүйсэн бол мэдхгүй зүгээр ингээд баяраа алдчих байсан байна хгүй тэгэн гут яг тэр процессын наач ийм юм байт юм аа нотратаар ингээд гэрээсэн бол ингээд юм аа танд ингээд ямар нэгэн айх ч юм юм асуудал байхгүй гэ бүгдийг ингээд тайлбарлаад нотрат руу дагуулж ороод тайлбарлуулаад ингээд хэлээ гарч өө тийм бийсэн ба штэ би чи хэстэ нэрээ ингээд юм бол яана маа гэж санаа зовоодс ингээд тэгээд алхам тутамд аягийг сурах юм гардаг. Яг ерөнхийдөө яг төрний хилдэгчлэн агентийн ажлыг нэг амар амархан ажил гэж бодоод. Тийм, яг тэгж бодож орж ирсэн. Орж ирдэг хүмүүс амар их байгаа хөөе. Тэгэхээр би бас яг энийгээр хэлэхэд нөгөө одоо яг энэ подкастыг үзэж байгаа хүмүүс яг эйжентийн бизнес сонирхож байгаа бол амар зэрэг судлаараа л гэж хэлмээр байгаа. Тэгэхгүй бол хүмүүс нар ямар ч судалгаагүй ороод ирчдэг. Тэг яг ярьцханд ороод ер нь бол ингээд анх шиг мэдээлэл аваад за тэгээд fire up сургалтандаа суугаад те тэгээд яг орж ирэнгүүтээ нэг 3 сар ч юм уу 6 сар болоод тэгээд фейлдж байгаа юм шиг зөндөө байна. Шатарч байгаа агент ч юм уу те. Ерөөсөө нэг эйжентүүдийг одоо жишээлбэл зах зээл дээр зүгээр нэг байр үзүүлэл зараад дундаас нь шинтгэл авалт те тэгж ойлгодог байгаа хөх те. Энэ бол тэгэхээр ер нь бол баг бүх хүн тийм ойлголттой байд юм бил. Тэгээд за одоо нэг хоёлоо одоо ингээд анх ингээд одоо агентээр ороод ирлээ шүү дээ те. Яг хэцүү харилцагч гэж байгаа. За нэг гоё харилцагч ус байдаг шүү дээ. Чиний бодлоор хамгийн хэцүү харилцагч. За юу юм болов? Нөгөө яг эмэгтэй агентуудад их бас гард юм болов? Эрэгтэй бодлоо хүчтэйс их байдаг. Яг нэрхээсээ байдаг. Тэгээд бүр яг ингээд үнэхээр авах гээд байгаа юм шиг явж ийсэн. Сүулт ингээд шал өөр юм аарай. Хаалт дарах уу? Тэр бас жоох хэцүү. Би яг Таяматаас нэг подкаст яг хийж байгаа. Бас энэ нэгээс ярьжсэн багхгүй.
Тэгээ нөө Тояма ч болохоор бас өмнө нөө загвар магвар өмсдөг байсан болохоор тэр юм нөхөр ингээд мэддэг гинэ ер нь л яг тийм гадралдаг. Гадралдаг тий тэрийг ер нь гадралдаг гэж авах. Тэгээд яг ялангуяа би бол одоо жишээ нь 10 эмхтэй агент юм биш үү? 9 яг энэ асуудлыг ярьж байгаа хөөх. Ягаад гэвэл нөгөө эйжентүүд чи яа гэдэг нөгөө зураг, видео, контент ч юм уу тий тэгэл одоо юу гэдэг бас профайл пикчер микчер нь бол гайгүй байж ийж одоо юу гэдэг бас нэг юм мэрэгжлийн тий дүр төрх бүрдүүлэх ч юм уу тий. Тэгэнгүүт нөгөө эрэгтэй тийм уул усны зурагтай ах нар их байгаад байна тий. Тэр нөхдүүд чи яг авах гэдэг мэддэхгүй авахгүй мэддэхгүй тий. Тэгэл нэг том том юм байна л тий. Тэгснэ нөгөө нэг эйжентүүд чи одоо юу цаг цагийн үрээт чи гэдэг юм тий. Яг тиймхүү тохиолдол хэрэг тохиолж чинь ер нь. Айгүй харин би тэр нөгөө эхний хэлж байгаа хүмүүс чи тэр хоёр дахь хэлж байгаа хүмүүс чи тэр нөгөө ерөөхдөө бидрийг одоо тэр байрыг судлаад олж өгөө дагуулж яваа үзүүлээд ямар их цаг зав хүч хөдөлмөр гаргадгийг ерөөсөй ойлгохгүй юм шиг байна. Тэгээ зүгээр л ингээ бэлэн байж идэм юм шиг те бид нар тэр чинь ингээ системээс хайна. Ингээ нөгөө хүнтэйгээ ярилцсан яг ийм байр хүсэж байгаа дээ энэ байрыг олоод өгчөө айгүй цаг зав тий. Тэгээ ингээд одоо өөр агентийн лист хамаа бол нөгөөдөгтөө бас цаг товлон нөгөө агентийн цагийг бас үрж байгаа. Айгүй бол хүний цаг үрж идэг. Гэтэл зүгээр л тэр нэг ил явсаар байгаа сүлдтэй нэг хоолнд орох болоод дуусчаар айгүй хэцүү байдаг байхгүй. Айгүй урам айгүй юм урам хугардаг ингээд би өөр одоо ингээд үнэхээр яаралтай байр ажилласан одоо хүнд зарцуулах цагаа тэр хүнд л ингээд хий хоосон зарцуулчихаа гэсэн байна. Тэгэхээр тэр ч хавц. Тийм тийм. Яг оо энэ нэг одоо жишээ нь юу гэдэг нөгөө эмхтэй агентуд гэлтгүй эрэгтэй агентуд ч тийм бас толгой. Харин бэдэг шиг үлээ. Толгордаг асуудал. Би өөрөө агент байхда над дээр ер нь нилээд бас гарч ирсэн байхгүй. Зүгээр яг нөгөө дийл болох гол одоо юу гэдэг нь үтцсэн. Ам автгаа яваад үтцсэн. Тэгэл магаш натрад орохоор болсон. List buyer бүгд одоо үнэ тохиролцсон. Тэгэл оройн нь одоо шил намуу 10-11 цагаар унтчих залгаж байгаа байхгүй. Оо ингээл их ч н одоо ингээд юу харалчлаа. Байрных нь арай хийж байна гэж байгаа. Тэгээ юун байр нэр хэлээ гэдэг нь одоо ингээд магаш тэ хол тол таах их ч. Тэгээ найзуудтайгаа шавууд чи өөрөд ирэх гэж байгаа. Тэгээд оо тийм үгч. За би магаш одоо хойлооч ажилтаа. Тэг магаш би болохгүй болохгүй. Магаш би хурлан болох талаар баламжгаа наа. Та тэгж байгаа тайлаа нэг ярьяа гэх тэгэнгүүт аа заага. Тэгээ шууд энэ фейл чинь. Магаш шах болчих. Аа. Аа асуултаа бас тэг. Гэтэ яг энэ яг нэг арай нэг царайны бидтэй хүмүүс тэр ийм гараад байдаг шүү бас тэг. Тэрөөсөө бүх агентүүд төр бас ийм гардаг байгаа шүү. Ялангуяа бүх эрэгтэй агентүүд төр энэ гардаг байгаа шүү. Ер нь яг энтэй адилах ер нь ялгаагүй эрэгтэй эмэгтэй агент ч гэлтгүй яг гэхдээ энэ бараг ганц агентийн бизнес бас биш байгаа даахгүй тийм бүхэл төрлийн бизнес төр тийм гарч идэг. Тэгэд за хэцүү харилцагч гэсээ илүү гоё харилцагч нар яг юм чамд нэг юм төржсэн одоо төржсэн ч яг уу тулгарчсэн одоо нэг юм бүр энэ ажлыг ингээ болоод үгүй гэдэг бүр ингээ тийм агентийн бизнесийг болоод үгүй гараад үгүй гэсэн тийм мэдрэмж их юм уу? Яг бүр гарыг гэж бодож байгаа үгүй. Гэхдээ ер нь нэг амар тийм шатрах юм амар тийм шатрахгүй байл байсан шүү дээ. Бүр яг ингээ ёо юу болоод байгаа юм бэ гэсэн үе бол байсан. Яах вэ гээл. Тэгэл яг нөгөө тэр чи цэвэр миний өөрийн ингээд одоо нөгөө цагаа ингээд зохицуулах ч юм уу те. Яг цэвэр надаас шалтгаалсан юм нэрэл би өөрөө шантарсан байсан байгаа даахгүй юу. Тэгэл ингээд бүгдийн одоо хувийн амьдрал ажлын үед ингээд бүгдийн ингээд эвтэлсэн зэгцтэй зохицуулаад анханасаа явцсан байсан бол шантархааргүй л байсан байгаа даахгүй юу. Тэрийг ингээд ойлгоол цаашаа жигдрэл явчвал тэгэл. Яг тэгэхээр тэрнтэй адилхан одоо нэг юм яг хоо зөвөр гоё харилцагч нараас үүдэж шүү дээ. Чи ямар харилцагчийг бас гоё харилцагч гэж хэлэх үү? Дээрэс нь агентэр үүсгэж байгаа харилцагчд бас нэг юм зөвлөгөө ч юм уу тий. Та нэг ингэж өгөөч гэдэг ч юм уу. Гоё харилцагч зөндөө байгаа шүү дээ. Надаа одоо гоё харилцагч зөндөө байгаа. Тэгээд бүгд юм аймаг гоё сэтгэл бүлдээс харилцаж байна уу? Бүр ингэ бүр аймаг дотор нэгэд нэг юм үлдээдэг тийм харилцагч байдаг шүү дээ. Тийм. Зөндөө ер нь манай харилцагчид одоо тэр би нүдвэл бүгдээрээ л агай гоё доо. Тэгээд айгүй хөөхөн одоо яг нэг ийм хандлага айгүй их байдж штеп. Надтай цуг одоо одоо нэг листен дотроо эзэн нь байшинда байдаг те өндөрч идэг. Тим нөхцөлд цуг очиж уулзаад эзэндээ танилцдаг, хаягийг мэдчихдэг, эзэн байд мэ гэдэг мэдчихдэг. А гиснээ дараа нь намайг орхиод шууд эзэндээ очиж уулзаж тохирох нэг тийм тохиолдлууд бас байдж штеп. Баярлалаа. Тийм тийм. Давж харцдаг те. Тэгэн гоод миний лист байнгуд ерөөсө хизэн штеп гэдэггүй. Сая ингээд тавтахад бас ягдчихсан байхгүй айгүй хөөхөн надраа ярьснаа. Үгүй сая нөгөөний эртэд их чи ороод ирэх юм гээд ямар их ч гэдсэн чи яа нөгөө нэг цуг хойлоо байра үзүүлчтэй тэр аа тэр их чи яасан юм бол гэдсэн чи хара хойлоо агент таанад тагяс хэмдруулаад ингээд биштэй бэлэн ингээд чамд
мөнгө өгөө тэг ойлоо 8 хаяж ил да гэд орж ирсэн байхгүй. Тэгсэн чинь маалистыг нэг гаргасан. Гэхдээ та чи юу яриад байгаа юм бэ? Цуг сайн ингээ өчөлтөрхөө орж ирчээд юу гэж одоо ингээ наа чи ингээ айгүй олон хүмүүсийн хүч хөдөлмөр байгаа шүү дээ. Энэ бол чи ингээ хамтраа багаар ажиллаж байгаа. Би бол тэгж чадахгүй ингээ гэрээ хийцэн. Гэрээний ха дагуул явна. Хэрэв авмаар байвал манай агенттай л хайртай уулзах хэлээ. Тэгээ иймэрхүү иймэрхүү хөөрх юмнууд айгүй их байна. Тэгээд бас бэлэг бас надад өгчсэн манай ажилтгч чи тэгээд гоё майн майн өгөөл. Тий. Айгүй их баярлаа. Айгүй гоё хурдан зарж өглөө инглээд хэлээ. Ингээдсэн тэгээдсэн одоо ингээд боллоо баярлаа гэл. Тэгээд эргээл холбогдвол манай нэг тэр ингийн гинэ чи нэг наатаа дагуулж аваад байрыг аваад хаач гэж юм тий. Тэгээд гоё ажилтгчд болсон доо. Одоо за 1000 гаруй агентууд, за 1000, 1500, 2000 агентууд байгаад шүү дээ, тий. Одоо нэг харилцагчтай юм, харилцагчтай зориулсан заяа асуу. Ягаад би инфлюенсер өөрчлөх гэсэн юм? За одоо энэ чинь зөндөө агентууд байна, тий. Тэр нь одоо жишээ нь за инфлюенсер одоо нэг жил болсон юм байна, тий. Бусад нь бол одоо жишээ 4, 5 жил болсон агент байна, 6 сар болсон агент байна, 6 сар болсон мөртлөө мундагч агент байна, одоо дүнс сурж байгаа ч агент янз янз л байдаг шүү дээ, тий. За би харилцагч бол ягаад би инфлюенсер өөрчлөх гэсэн юм? Оо ямар юу юм бэ тийм ингэ шүү дээ. За. Би бол ундаг агалтэж шүү дээ. Юу бэр юм бэ тийм. Яг яан зэн чи тэгэл. Яаж ягаад хараа. Бүгд агалт удаас асуудаг юм уу асуулт тийм. Оо тэгэл энэ асууж байгаа. Бүгд ингэс нь асууж байгаа. Тийм надаас л асуугаад энэ гэдэг байхгүй. Ага асууж асууж. Гэхдээ одоо тэгэл түрүү ингэж ярэндээ би халтхан дурдлаа шүү дээ. Яг ингэж байр хайж байгаа бол би өөртөө байр хайж байгаа юм шиг тэр одоо яг тийм шалгуураар яг ингэж бодоол системээс ингээд газрын зураг дээрээ сайдэн шүү дээ. Ингээд зөндөө олон сонголт байгаа шүү бид нарт. Гэтэ ингээд тэрний дундаас өөрөө шүүгээл за яг иймэрхүү юм ярьсан да энэ болох юм байна да тэрийг олж өгдөг. За юмаа зарлаа тий. Ийм ийм нөхцөлтэй байна. Ахтан нэг одоо наан нь бүтэн мөнгнөөс илүү одоо нэг наан хитэн хувь нь яаралтай хэрэгтэй байна. Ингээд зохицуулаад өгөөч гэдэг ч юм уу тий. Тэрийг яг ингээд ойлгоод саяхан хүртэл яг нэг харилцагчтайгаа ийшээ орж гээс юм тэр тухай ярьж байгаа л орж ирчин л да. Тэгэл яг зүгээр өөрөө байраа зарах гэж байгаа юм шиг, өөрөө байр авах гэж байгаа юм шиг. Тэгээд хамгийн гол нь за би энэ байрыг зарах гэж байгаа гэд зөвхөн одоо байрыг зарах гэж байгаа хүний талд биш те. Авч байгаа хүндээ ч гэсэн тэр ч гэсэн миний харилцагч л гэсэн үг шүү дээ. Хоёулаа адилхан харилцагч учраас хин хинд нь ямар нэгэн асуудал үүсэхгүйгээр хохирохгүйгээр ажиллах хамгийн чухал болгож ажилладаг шүү дээ. Ер нь яг хуу нөө за дийлэнх нь гэх нь хаашаа ер нь ингээ анзаараад байхад агентуд нөгөө юм нөгөө яг энэ бизнесийг мөнгө гэж харж орж ирсэн гэдэг амирх байгаад байгаа байхгүй. Тэр хүмүүсийн хувьд яаж юм гэхэлэр зөвхөн энэ байрыг зарж байвал хамаагүй гэсэн хандлагаар ханддаг хүмүүс бас байдаг. Тэгэнгүүт нөгөө талдаа нөгөө лист тал нь ч юм уу байр тал нь ч юм аль нэг нь хогсчих гээд байдаг юм уу тий. Тэгэхээр яг нөгөө би бас агентуудад бас яг энийг хэлмээр байгаа. Яг би одоо жишээлбэл байр авах гэж байгаа бол тий эсвэл би энэ байрны эзэн байсан бол яах ёстой вэ гэдэг хандлагаас ер нь бол хараасаа гэж байв хүсэж байгаа байхгүй. Наа чи амар гоё ер нь бол чанарахгүй. Аа тэгэхгүй болохоор хүмүүс яадаг вэ гэхээр шүү дээ. Агент бая ялангуяа ихэнх агентууд ингэдэг. Оо таны байр ч үнэтэй байна гэдэг байхгүй. Хэрвээ тэр миний байр байсан бол миний байр эн чин надад үн цэнтэй л байгаа шүү дээ. Угаасаа метр квадрат нь 4500 зах зээл дээр байлаа гэж бодоход одоо лист 4800 5200 гэж орж ирдэг тийм. Тэгэнгүүт агентууд яадаг гэхээр наа чи үнэтэй байна гэдэг. Хүн болгоны үл хөдлөнг өөрт нь үн цэнтэй. Тэгэхээр яг харилцагчийн тэхинд бол яах хэрэгтэй гэхээр ингээс тоо санагдаад байгаа. Ер нь нөгөө агентуд дорож юу гэдэг нь 30 минут ч юм 1 цаг 2 цаг юм хэд харилцагчтайгаа ярилцдаг хийгээ кофе уугаад тий ярилцлага хийгээ нөгөө харилцагчаа мэдэрчиж тэр харилцагчаа юу хийсэт байгаа юм гэдэг мэдэрмээр байгаа. Тэгэхгүйгээр эйжентүүд яадаг гэхээр ер нь бол гэрээ ихэд бол нэг 5-10 минут зацуулаад тэгэл аа заа гэл гараал тэгэл шууд одоо юу гэдэг маркетинг эхлүүлээд явчихдаг ч юм уу тий. Тэгэхээр ер нь бол энэ дэр бол яг зөв хувийн бас нэг хандлага гаргадаг байгаа санагдаад байна. Энтэй холбоотой нэг асуулт асуухад инхлэн өөрийгөө нэг тодорхойлуулна шүү дээ. Чиний хувь хүний одоо итгэл юмшил юу юм? Яг зүгээр янз янз одоо жишээлбэл янз янз байгаа байхгүй. Одоо минийх одоо жишээлбэл нэг хувь хүн ч яг ямар ч хүн байж лээ нэг юм сахилга баттай тууштай зоригтой байх юм бол ямар ч хүн амжилтанд хүрэх гэдэгт би итгэдэг байхгүй. А зарим нэг хүмүүс болохоор одоо чин сэтгэлээсээ ч гэдэг юм уу зарим хүмүүс хүнийг хуурчихгүй юм би одоо юуд нэг юм амьдралын нэг юм нэг юм барьж явдаг нэг юм одоо нэг жанжин шугам байдаг шүү дээ. Тэрийг яаж үүсгэж байна? Гэтэ энийг уншлаа хүмүүсээс асуухаар ихэнх нь өөртөөс асуугаагүй байд юм билий. Яг чиний амьдрал итгэл юм шүү гэхээр би ч анх ингээд яг номон дээр сурчсан байхгүй. Тэгсэн чинь ингээд өөрийнх амьдрал итгэл юм шүү гэсэн чинь ингээд би эцэс амьдрал итгэл юм шүү тодорхойлж байгаагүй. А зүгээр л яг хуу тэрийг бодоод явдаг гэсэн юм байна укгүй. А хүн ингэ нь бол тээ цэцгэл гаттай байх хэрэгтэй шүү темка гэж боддог гэсэн. Яг гих мэдсэн чиний юм.
За миний хол яг хайлт бодож ирсэн байна. Огт бодоогүй ч бас биш юм байна. Юу л яд штэ одоо нэг юм хүнд нэг худлаа ярьчихгүй яг нэг юм чин үннээсээ хандаад ер нь тэрийг аягүй өөрөөсөө баримтлагдаг гэж боддог штэ нэг юм худлаа ангичгүй. За тэгэл аль болох чин юм үнчээрээ шудраг те. Тэгээд хамгийн гол нь хүнд төвөх болохгүй л бэ гэж боддог. Хүнд гай болохгүй те. Тэр чин бол амар том соёл гэдэг ааш юм. Би бол боддөг юм л тэр энэ да. Тэрнтэй адилхан хэрэг хүн одоо жишээлбэл яг энэ зүгээр нэг агентийн бизнест холбоотой биш шүү дээ. Зүгээр ер нь яг одоо Монголын нийгэмд ч юм уу ер нь яг энэ философтой хүмүүс ч юм уу эсвэл энийг мэддэггүй ч юм уу эсвэл яг тэмчний амьдрал гарч иж байгаа тийм хүмүүс байна ер нь. Хэцүү шүү дээ ер нь. Тэгээ надад хэдий сандаад идэж нөгөө юм хүнд төвөг олчихгүй за гэхэл ингээл нэг өөртөө төвөг хураагаад идэх хүмүүс идэж тээ. Тийм хүмүүс илүү зовдгийн юм шиг санагдаад идэж шүү. Айгүй хэцүү. Тийм ер нь бол яг го тийм одоо яг одоо нөгөө ингээд хүнд төг болохгүй гэдэг үзэл бодолтой хүмүүс зөндөө байгаа л да. Гэхдээ бас нөгөө талд бас тэр үзэл бодлыг тэр болгон ойлгохгүй за бий л болж байвал болоод оо гэсэн үзэл бодолтой хүмүүс ч гэсэн зөндөө байдаг. Зөндөө таардаг. За тэгвэл нэг ийм асуулт байна. Одоо агентын тоон дээр реферал хийж байгаа шүү дээ. Манай одоо юу гэдэг ганц онцлогч нь агентуудын хоорондын хамтын ажиллагаа реферал байгаа шүү дээ. Тэгэхээр реферал хийж яхад агентуудын болон одоо чи жишээ лист байлаа гэж бодоход чамтай хамтарч ажиллаж байгаа байр агент гэж болно тийм. Эсвэл агентуудын гаргадаг жижиг алдаа. Эсвэл ийм алдаа дахиж битээ гаргараа гэдэг ч юм уу нэг тиймэрхүү зүгээр агент болгон дээр тийм нэг мэдрэмж байгаа даа байхгүй. Тэр чинь хүн болгоо өөрөө шүү дээ. Одоо чи ёс зүй гэдэг ойлголтыг хүн болгоо өөрөө тайлбарлаад байгаа байхгүй. Тэ зарим нь ёс зүйг хийчээд тэр нь өөрөө ёс зүйтэй юм шиг ярьж байгаа хүмүүс байна. А зарим нь ёс зүйтэй гэдгээ одоо зүгээр ойлгож чаддгүй ч юм уу тийм. Зүгээр яг агентуудын хувьд чи зүгээр за агентууд нэг ийм юм байгаад гэдэг энийг битэт хийгэрэй гэдэг ч юм уу нэг. Гэхдээ яг гайгүй л байд штэ нэг айх тэр واخхгүй би тэг нэг өөрөө бас миний бас нэг өөрийн юм юу айгүй нөлөөлт юм шиг байгаа зам байдал төлөв ч юм уу ингээд зунгаарлалтаал ингээд одоо юу гэдэг юм ямар нэг алдаа гарсан байсан ч гэсэн чи ингэсэн тэгсэн гэхээсээ илүү аа за эн чи ингээд нэг удаагийн л юм штэ ингээд тэр хүндээ би дахиж угаас ингээд уулзсан байн хамтран ажиллана дэ нэг салбарт ажиллаж байгаа хүмүүс тэгэхээр нэг юм нэг хүү удаагийн үйл ойлголцлоос ч юм уу болоод нэг ингээд тэр юм харилцаагаа байхгүй болгочих боддгоо байхгүй тэгэл аль болох ингээд эвтэйхэн ер нь бүх агентудаа л тийм байгаасаа гэж хүсдэг. Одоо юу гэдэг яг надад тийм тохиолж байгаагүй л дээ. Тэгтээ юу гэдэг ингээд нэг листийг магадгүй ингээд хоёр агент тэг таньдаг гэж болж хоёулаа листлэх гэж юм уу тэг тэрнээс л маргалдах юм бол би харж байсан хүндлэнгөөс нь тэр мөр бол дэмэл юм шиг санагдаж штэ. Үнэхээр болох ёстой юм бол болоод гэрэлэл явна штэ. Болохгүй бол тэгээл дараа нь дахиад нэг өөр боломж гарч ирнэ. Нэг тиймэрхүү жижиг юмнаас л хоорондоо жоох ингээд үл ингээд ойлголцох ч юм уу хагалтдах ч юм уу тэг ингээд цаашдынхаа одоо нэг хамтын ажиллагаа харилцаанд ингээд нэг сэв суучаар таг үйдэн штэ. Тийм болохлээр ингээд тухай үед нь за гэл ингээд өнгөрөөгөл ямар нэг удаа уулзалт тэр хүндээ дахиж уулзахгүй гэх юм байх юм биш тэ. Тийч л боддог та. Одоо жишээ нь энэ подкастыг үзэж байгаа бол яг агентууд их ингэн үзэж байгаа. Аа энийг айгүй хэлээд байгаа байхгүй нөгөө. За би одоо лист агент юмаа л та. Тэнгүүд баяр агент руу ярахаар нөгөө баяр метр ярээд нэгэд. Яг баяр юм шиг ярээд нэгэд. Аа тийм. Тийм баяр юм шиг ярээд тэгээд баяр үзүүлсэн чинь агент гэдэг байгаа байхгүй. Тийм зөндөөс. Чам тийм гарснаа юу? Надад л тохиолж байгаагүй. Би тэгээд нөгөө баяр асуухаар нь шууд нөгөө асууч тийм та агент уу хувь хүн үү та өөртөө авах чинь үү эсвэл агентаа зөөчилч нь үү гэд шууд асуучихдээ шүү. Тэгэхээр өө би дээр авсан тэр агентаа нэг л өө сайн байна уу гэл тэгэл юм шүү. Над дэр бол яг дагуулж чи үзүүлсэн чинь агент таарсан тохиолдол бол байгаагүй. Байхгүй тийм. Аа яг тавсан цагаас хоцроод бүр хит хоцрох ч юм уу? Эсвэл тиймэрхүү юмдыг яд гаргаж байгаа хэрэг юм даа юм. Гайгүй шүү. Харин нөгөө худалдаа авахчид маань айгүй хоцроод олон цаг хүлээ тохиолдол зөндөө байдаг. Харилцагч тийм харилцагчд а тэрнээс агентууд бол юу нэггүй нэг айхтар хоцроод тийм асуудал л надтай бол нэг тарж байгаагүй. За би харилцагч заяа. За. А яг ямар агентыг сонгох үүшлэх юм бол дээрэс нь би одоо агенттай хамтарч ажиллаж байхад юу анхаарах хэрэгтэй юм бэ? Чиний бодлоор. Харилцагч болов. Тэгэл ер нь ингээл нөгөө ярилцаал үзэхлээр яг энэ ажил дээр биш ч гэсэн нэг хүмүүс ингээд нэг мэдэгддэж штэ ингээд одоо юу гэдэг өө тэгээгүй байж юм бтэ өө би одоо ингээд л үгүй штэ наач одоо ингээд л ингээд штэ гэл
яг уу яриул хинчил ярьж чадan те. Гэхдээ яг ингээд үг үлдэн зөрдөг. Тийм ингээд нэг юм нэг юм чин сэтгэлээсээ нэг яриад байгаа мэддэг хүмүүс үйдэн штэ. За наа чи ер нь нэг ингэндээ ингээх бах та имерхүү байлээ дээ гэд нэг тэгээд нэг өөрөө нэг жоохон мэдээлэлтэй мэдлэгтэй нэг шал өөр ялгагддээ штэ. Тэр тийм л байдлыг нөгөө ярилцаж үзэж ижил сонгох бах та хэрэв би өөрөө харилцагч байсан бол. Сайн агентээ судлах гэсэн үг те. Тийм. А бас яг энэ дээр хэлэхэд харилцагчийн хувьд ерөөхдөө юм байхгүй нөгөө. За нэг шилдэг агент ч юм нэг мундаг агент байлаа гэж бодоход мундаг агент болгон харилцагч болгон таарах албагүй байхгүй. Аа. Нэгсэн до ганцхан нэг мундаг агентээр үйлчлүүлэн гэдэг ч юм одоо юу гэдэг нэг Remax-ын ч юм уу эсвэл бусад зуучлалын компаниудын нэг мундаг удцсан мутцсан ч юм уу те. Тэгэнгүүт харилцагчийн хувьд нөгөө хэлэхэд байгаа санаа нь тухайн агентээ ер нь бол амар сайн судлаа санагдаад байна. Миний хувьд бол а би бол одоо шивэл хэрэв харилцаж байсан бол тухайн агенттай баг нэг цаг ярмаар байгаа хөөхгүй. Тэгээд Америкт ингэ гэдэм байналаа. А нэг листен дээр 8 риалтор, 8 эйжент риалтор ноогч гэж байгаа хөөхгүй. Нэг листен дээр. Тэгэхээр би нэг лист авах гэж байна шүү дээ. Одоо Парк Виллагийн 73-та 3 өрөө байр авахын тулд 8 риалтор над руу хандаад тэр 8 риалтор 8 үлэнгийн би презентацийн тавиулаад тэгээ нэг сонгох гэж байгаа. Тэгжиж нэг лист авдаг. Тэгээ үлдсэн Дональд агент нь тэгээ листг болчихоо гэсэн хөөхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг нэг 100 мянган лист байлаа гэж бодоход баг 800 мянган ч юм уу баг сая реалтер байдаг. Бүр тийм болсон байна. Тэгэхээр яг тэрний жишгтэй адилхан эйжентүүдийг ер нь бол одоо юу гэдэг нэг бол танилын хүрээгээсээ асуугаад одоо шилэл инклюуник одоо ингээд тараа харилцагч одоо ингээд бас санал болгож байгаа шүү дээ. Тэр бол одоо их зүг санагдаад байгаа. Яагаад тэгэхээр өмнө харилцсан харилцагч нь инклюунтэй харилцаад үздсэн одоо үйлчлэгээ аваад үздсэн учраас за энэ бас мундаг агент ч үг гэж а нөгөө талдаа үнэхээр хажуу авирч одоо тийм эйжент байхгүй бол заавалч харилцагчиг бол би бас судлаас гэж бодож байгаа агентүүдийг а тэгээгүйгээс болж ер нь бол асуудал бас гарах магадлал байгаа. Зарим нь үнэхээр энэ бизнесийг удаан хугацаанд хийх гэж байгаа хүмүүс байгаа. А энэ бизнесийн онцлог нь өөр юу гэхээр нөгөө хүн болгоо хийх боломжтой. Бизнес хүн болгоо агентийн бизнес хийх боломжтой. Дэлхийд арилж тийм байдаг. Олон улсаас тийм байдаг. Гэхдээ хүн болгоо хийж чаддгүй төрлийн бизнес. Угаасаа хүн болгоо яг тэр энэ бизнесийг яг нюанс нь ойлгохгүй мэдрэмж байхгүй мэдхтэй гэж болно гэхдээ мэдрэмж амьс айн үндэ шаардсан бизнес гэж болоод байна. Тэрнтэй холбоотой эйжентүүдийг ер нь бол аягуулсан судалж байгаа бас харилцагч нараас сонгоосоо гэж хүсэж байгаа. Инклюуний хувьд одоо 23 онд дуусчихсан. За 23 онд дуусаа. За 24 ч юм 25 оны ер нь л яг нүүдэлт хөрөнгийн карьерийн хувьд зорилго ч юм уу төлөвлөгөө юу гэж харж байна? Цолоо л зурж чадчих. Энэ жилдээ багтаад. Одоо ч хойлоо ч энэ сараас ерөөдөө сая 8 сараас ажилд орч гүсэн. Тийм сая 8 сараас ажилдаа орч эхэлж байна. Тэр чинь 12 сард сурах боломжтой. Яг нэг сайн ажиллаж чадвал. Гол зорилго нь тэр байх. Энэ удаа бол. Чи хэр шартаа байна? Асуу чи шаргуу. Шартаа. Би одоо тэр Монголын эцэгтэй дээр ихэд яг ингээд амгийн доороос нэхлээ явсаар хагаад яг боцсон юм а хийчих гэрсэн аахгүй. За одоо болчлоо гэв. Хамгийн сүлд нь юун дээр байсан гэсэн үг лээ. Тас шоу хөтлсөн ганцаараа. Яг нэг тийм зорилготой байсаахгүй. Тэгээ тэрэндээ хүрсэн. Тэгэл яг ингээд тууштай гэх юм уу? Тууштай яг ингээд л явандаа гэж бодсон бол яг ингээд л явж ийж салдаг гэх юм уу? Тиймэрхүү. Голд нь ямар нэгэн саад бэрхшээл гараад ирэхгүй бол би хавддаг ч юм уу? Тийм үл юм гараад ирэхгүй. Төрөний нэг асуусанчлан харилцагч яагаад инклиник сонгох хэрэгтэй юм бэ гэсэн шүү дээ. Аа би бас дахиад агентудаас бүгднээс нь асуумаар санагдаад дий. Аа яагаад би нэг өмнө нэг подкастнда ганц хоёр хүнээс асуусан баг. Өөр хүмүүс асуугүй баха. Яагаад агентууд инклиник реферал хийх хэрэгтэй юм бэ? Яагаад инклюнт одоо юу гэдэг хамтарч ажиллах хэрэгтэй хамтарч хамтын бүлгийн хэрэгтэй юм. Агентууд тоо? Тийм. Яа нөгөө юм гой хамтарч ажиллахад гой агентууд үүд чи тээ. Миний одоо ингээл үлгэр жишээ авдаг ч юм уу тий. А ийм байвал гоё байна да гэж хардаг агентууд зөндөө байгаа. Тэгээд за одоо наандаж тий жижигэн лист одоо байлаа гэхэд миний лист байлаа гэхэд аль болох би лист дээр өөрөө очихыг айгу хичээдэг байхгүй. Тэг яг бас заримдаа ингээд чадахгүй тохиолдол байна. Тэгээд авахцах ч юм уу. За баярлалаас орсон ч гэсэн зүгээр нэг баяраа явуулчихв ш тий. Өөрөө бас цог очоод үзүүлээд ингээд явах ч юм уу. Тийм жижигхэн юм дээр хүртэл айгу их анзаарахт юм лээ. Тэгээд одоо яг нэг тийм үлгэр жишээ авдаг ингээд бүх юм дээр ингээд тултал нь хийдэг тий. Ингээд одоо юу гэдэг нь дийлэн гарчлаа гэлтийн гот тэр минь яг хилцээр тэр ирдэггүй ч юм уу тий. Тийм биш. А яг ингээд бүх юмдаа гар бие оролцоол яг хин хинийхэн ажил одоо нэг адилхан хийх ёстой ажил гэдэг талаас нь харуулсан.
гоё юм болоо гэж бодчих. Тэгээ өөрөө тэрнэрийн бай юу хичээдэж шүү дээ болно. Тэгтийн болоо гоё юм болоо. Манай агентуд л үү. Яг тэрнтэй адилхан бусад агентуд ер нь хэр тиймэрхүү юм дээр хойрог хандаж байна. Чиний бодлоор баяраа явуулах, дилийн процесс дээр оролцохгүй гэх мэт зүйл дүр. Гайг ер нь дилийн процесс дээр бол ер нь оролцсон. Тэгээд хаа нэг бол баяраа энэ төр явуулах асуудал бол байна шүү дээ, тий. Давхар эн чинь өдөрт 40 хүмүүс байр үзүүлэх тохиолдол энэ хамаг юм давхцаад за найз нь энд ингээд үзүүлээд нөгөө хүнтэйгээ дуустгүй чи аваа явчих уу гэхгүй. Тэгээ тийгээ аваа л явчихна асуудалгүй. Тийм бол байх аа. Гэхдээ нэг агент төр байнга тийм гараад байвал бас мухах тий. Ингээд үзүүлэх болгондоо өөр лист болгон дээр нөгөө баяр талаас орж байгаа ч юм уу тохиолдол. За чи аваа явчих, за чи аваа явчих гэдэг нь бас жоохон зүг бах тий. Нэг хоёр удаа та чим үнэхээр ажил гарсан үед бол асуудалгүй л тий. Ал дээр бол юу нэг гайгүй манай агентуд хамтдаа гугл гугл явчихдээ шүү дээ. Нийлээл. Тий. Харилцагчаа чи ер нь яаж олж байна? Ер нь бол дийлийнхэн танилын үрээ. Аа. Миний хол. Аа. Дандаа танилын үрээ. Тэгээд би яг эхлээд нөгөө нэг сошиал дээрээ яг нөгөө энэ эйжент хийж байгаагаа нэг мэддэггүй байсан бохгүй. Тэгээд мэддээд эхэлсэн чи бүр шал өрүүлчихсэн. Тийм баас тийм. Бүр ингээд таньдаг, танихгүй хамаагүй таньдаг мөө чи хийдэг болчих юм байли энэ гээл. Танихгүй хүн жисэн гэсэн. Өө танаар байраа зарлах гэсэн юм л ороод ирдэ. Шал өрүүлт юм л. Тэгээд ер нь бол яг ийм сошиал дээр ч юм уусгүй бол дандаа танилын үрээд л листүүд орчих. Аа. Одоо яг нэг харилцагч кэрлэх тал дээр ер нь кэрлэх яаж хэрэглэх вэ? Гэхдээ тэгэл одоо юу ч хийж болно шүү дээ. Нэг хоолонд орчиж болж гин. Нэг хилцээр хийх гээд ирэхтэн та чи ямар кофе уудаг үлээ гээ кофе бараа сууж гин. Би бүр нэг харилцагчтай үнэхээр сагсан туртай манай харилцагч гэдэг хэвгүй. Хада нилээ хэдэн листүүд нь надаар гарч ирсэн. Тэгэд тэр харилцагчтай сайн нөө дээдлэг болд нь шүү дээ. Дээдлийн хамгийн уртлын нэг хоёр билет авчихж гисэн. Аюух баярлж. Тий. Тэр харилцагч маань одоо ч гэсэн байгаа. Тий. Би агентуудад нэг юм хинт хүмүүс санагдаад байгаа. Аа. Одоо манай офис чинь нэг юм нөгөө 90 оноос дээш гарсан агентууд чинь нэг юм активд хийдэг шүү дээ, тий. Тэгэнгүүт агентууд бас тийм хийж сураасаа гэж бүсэд байгаа байхгүй юу? Аа. Юу ихлээр байгаа? Одоо нэг одоо нөгөө сонсож байгаа агентуудад бас хэрэгчүүдэл байна гэх гой санагдаад байна. Шинэ инхлүү одоо энд сар одоо юу гэдэг нь 5 гүлгээ ч юм уу 6 7 үлөд хөрөнгө одоо ингээд за эргэлтэнд орчлоо. Одоо тодорхой хэмжээ төрүүлсэн борлуулсан байж болно тий. Тэгм бол тэр чинь 7 үлөд хөрөнгө зарсан төрүүлсэн байх юм бол за зарим нь соол л лист зарим нь реферал гүлгээ шүү дээ. Тэгэхээр ойролцоогоор 10-аад харилцаж байгаа даахгүй юу? 3 соолоо 4 реферал гэж үзэх юм бол тэгм бол 10-аад харилцагчийг яах вэ гэхээр би бол 9 сарын 15-ны дотор ч юм уу заяа. Нэг юм private зүгээр нэг юм энгийн хөрхэн зөвхөн станд өрөөд. Тэгээд хооронд нь танилцуулаад тэгээд тедэртэйгээ нэг өөрөө ингээд нэг хоёр цаг ингээ гоё. Зүгээр нэг өдрийн холч ийцсэн хамаагүй эддээс өвчсөд байгаа анаа дүүдий. Тэр тохиолдолд яг үгээр ийм байхгүй юу? Аа, инклюнер дамжиж тэр 10 хүн аруулаа нэг танилцууд болж ин тээ. Тэндээс ямар нэгэн байдлаар шинэ бизнес гарч магадгүй, ямар нэгэн байдлаар хин нэгэндээ хэрэгтэй хүмүүс байж магадгүй. Ихэвчлэн дандаа үйлдвэрлэх хөрөнгийн хүмүүс ихэрсэн дандаа нэг тийм барилгын салбарын хүмүүс бас байж болох байхгүй юу? Тэр 10-аас ч нэг 2 ч юм уу 3 барилгын салбарын хүмүүс байж болох байхгүй юу? 7 зүгээр анхудаа байраа зарж байгаа хүмүүс ч гэдэг юм уу тийм. Зарим нь эдийн засгч байж болно. Тэнгүү заримд нь одоо юу гэдэг нь банкны зээл авах гэсэн бол тэр эдийн засгч тэрээр танилцуулдаг ч гэдэг юм уу тийм. Нэг ийм юм хийгээс гэж би юу нөхсөд байгаа. Аа. Одоо ер нь яг энэ подкастыг үзэж байгаа агентууд ах юм бол яг сар болгондоо өөрийгөө дүгнээд яг энэ нөгөө 90 оны ононы активити гэдэг шиг тэр чинь яг дийл хийсэн харилцагч таа ураа л тэгэл тэр чинь нэг өдөр зүг өдрийн хоолнд л идэх. Лаанч идэх асуудал واخгүй юу? Тэгтээ тэр агентуудыг тэр агент нэ тэр харилцагчийн хооронд нь ингэж танилцуулах гэж юм. А энэ тохиолдолд яг хөөх тэр миний бодлоор тэр харилцагч дахиад өөр агент руу гоосоо очихгүй واخгүй юу? Тэгээ тэр чинь уул нь бол амар жижиг ч дугаар томжлуу зөвх боломжтой гэдэг байна. Тэгвэл эйжентүүд одоо яаж юм гэхээр яг хөө зүгээр нэг гарын бидэг мэдээч өгдөн шүү дээ. Дийлмэл бол гарын бидэг мэдээ өгдөг. Тэр бол яг хөө тодорхой хэмжээний мэдрэмж төрүүлнэ. Гэхдээ ингээд ланч идээд өдөр 2-3 цаг ч юм уу ингээд юм яриа суугаад тэгээ хооронд нь танилцуулаад ингэх бол тэр бол мэдрэмж нь аймаг гой санагдаад байгаа хөө. Тэгээ та тэр бас хэрэгжүүл үзээрэй заяа. За ялгуу 9 сарын 15 дотор энэ нь бол нэг анх удаа нэг 4-5 харилцагч энэ тэр чинь асуудахгүй юу? Аха. Бараг билүү гэсэнс бараг зардал бараг багвах шүү заяа. За тийм байгаа. Тэгээд хамт олон үед за ер нь одоо яг байгууллагад ер нь хамт олон босч айгуу жоохш тээ тийш дуур амьсгал хамгийн чухал хамгийн чухал тээ тэгэхээр хамт олон үед юу гэж дүгнэж байна ёстой гоё штэ юу нь гоё яагаад нь яг яагаад гоё яагаад нь гүр үнэхээр гоё яа юм жоохон хэцүү уур амьсгалтай газар л бүгөөсөө тогтохооргүй юм билээ ингээд нөгөө өөрөө шууд ингээд хилчдэг ч хүмүүс байдаг штэ нэг тэр хүн дээр тусгаж амтгүй жоохон юм онцгүй уур амьсгалтай байвал би нөгөө тийм хүн биш ингээд
гэл ийм болчихдог байхгүй ингээл унчдаг байхгүй жоохон хэцүү амьсгалтай байвал юу нэг жоохон зугатаачих гадаг. Тийм тохиолдлууд надад ингээ өмнөх ажлууд дээр нь гарч исэн байхгүй мэрсэр. Тэгээд яг ийшээ ингээл орж ирсэн чинь бүр ийм үнэхээр гоё бүр яг ингээ мэдхгүй надад бол яг нөгөө одоо ингээ ажилд ороход цалин мөнгнөөс илүү би бүр анх орж ирэхдээ хэлчихсэн яг нөгөө Макс орж ирэхдээ асуужсэн яаж утсаас уур амьсгалын хэрэг үед цалин мөнгнөөс илүү уур амьсгал амар чухал. Яагаад тэгэхээр одоо нөгөө гэртээ байхаасаа илүү те баг өдрийн одоо нөгөө бүхэл цаг хугацаагаа баг ихэнхийн ажил дээр өнгөрөөдөг учраас ажлын уур амьсгал гоё яхана амар чухал санагдах байхгүй. Тэгээд манай офисын хоёр офисын уур амьсгал бол бүр үнэхээр гоё. Аа. Хатлаачилж байгаа юм биш. Энэ одоо бичлэгээр таалагддаг. Нэр бичлэг хийж байгаа чи биш үү? Бичлэгэндээ ч байгаа юм биш. Үнэхээр гоё. Манай хамт олон үнэхээр гоё. Аа. Би яг альбаар яг нөгөө бичлэг хийж байгаа тийм асуудал. Тэгэхээр хэзээ ч муухай гэж хэлж чаддаггүй. Өө нэр шүү. Яг хитэ тий. Яг энтэй холбоотой яг ачаа дээр анх өөртөө ерөөхдөө бас нэг тиймэрхүү төрлийн хүмүүс байсан байна даа. Тэгэхээр яг манай нөгөө офисын бас нэг юм дүрм журм гэх юм дэг жааг бас байгаа даа. Аа бас энийг нөгөө эйжентээр сонирхж байгаа хүмүүс ойлгол бас сонсч илүүдэхгүй байна. Бид нар ерөөхдөө жилдээ нөгөө таата таваа агент, таагу таваа агент гэдэг бас судалгаа авдаг. Э тэр гоё тий. Тий. Таата таваа агентуудыг болохоо бүгдээ ингэ оруулаад тий. Тэр чинь ингээд бүх 170 агентуудаас ингээд тий чинь ингээд гарч иж байгаа байхгүй тий. Тэгээ таагу таваа агентаас бэдэг. Аа тэгээд ер нь бол бид нар бол таагу таваа агентд яад гэхээр нэг бол сануулга өгөөд үгүй бол хамтраач гэрээ туслана. Үгүй бол одоо тавөр брокер ус руу шилжих ч гэдэг юм уу тий. Эсвэл тавөр зурчлын компани руу шилжих ч юм уу тий. Орон зайн тавьж өгдөг. Гэхдээ өөр офис руу шилжүүлэхдээ бид нар энэ хүн бол таагуумаа гэж явуулдаг. Зүгээр яг ингэж шилжүүлээ явуулчихдаг. А яагаад тэрийг яг энэ нөгөө журмыг хэрэгжүүлэх болсон бэ? Одоо журм гэх юм дүрм тийм хэрэгжүүлэх болсон бэ гэхээр а ер нь бол нөгөө амар сайн борлуулалт хийдэг. Мөртлөө цагаар актив хөвд ч юм хандлагын хөвд амар тийм буруу хүмүүс болохгүй юм билээ л дээ. Тэрийг бид нар мэдэрсэн. Манай офис ч одоо юм үүсгэн байгуулалт 7 жил болж байна тийм 7 жилийн хугацаанд чинь янз янз юм үзэж байгаа байхгүй. Тэнгүүт нөгөө амар сайн борлуулалт хийдэг хүн байгаад байдаг. Тэр чинь гарах гэхээр офс төрч бас мэдээж тодорхой юм шиг ашигтай байна шүү дээ. Тэгээ бид нар бас нэг ганц нэг удаа дээр нь бол бас нэг хөдөл чадахгүй үе байсан байхгүй юу? А тэгээ дараад нь яасан бэ гэхээр за үнэхээр юм хөр болохгүй нь. Одоо нэг гаргая гэд. Тэгээ нөхөр гарч байгаа. Гарсны дараа яасан бэ гэхээр а нэг гоё юм нь тэнцэр нэг 10 агент байсан чинь 10 л одоо юу гэдэг ингээд амар гоё ингээд нэг эрэг болоод офс төр ирээд ажилла хийгээд тэгээд нөгөө нэг хүр чинь борлуулалт хийдэг гэсэн тэрнээс илүү дахиж 10 бараг 10 дахь илүү борлуулалтууд хийгдэж ч юм уу тийм бүтэмжэн дээжлэл гэдэг ч юм уу. Тэгээд тэрэн дээр ер нь бол амарсан харсан байхгүй. Тэрнээс хойш заа за окей. Ерөөсөө яг энэ дүрм журмыг мөрдүүлээ. Аа тэгээд яг манай одоо яг одоо дараа ялангуяа одоо Hubsky дээр одоо энэ агентууд сонсож байгаа болвол жилийн цаар бас одоо та та таваагүй таван агентийг одоо юу авнаа тийм одоо судалгаа авнаа. Тэгээд тэрэн дээр одоо таагүйгээр орж байгаа бол тэгээд 22 ондор байгаагүй таагүй тав агент дээр яг уу байсан юу гэдэг нэг юм уу хоёр одоо тэр чинь 180 хүнээс хоёрхан одоо юу гэдэг жоохон тийм сөрөг комент авч байгаа бол би бол тэрийг асуудалгүй гэж үзэж байгаа байхгүй тэр чинь 180 хүн таалагдах боломжгүй байхгүй ямар ч хүн тэр хүн бурхан буддаа биш тал үнэхээр таалагдах боломжгүй байхгүй баг намайг одоо жишээлбэл захирлын одоо юу сул талыг ч юм уу айсвал хэлэр ихэд баг 180 хүн надад баг дургу байж тарж байгаа байхгүй тэгэхээр ер нь бол хоёр хүний ч юм уу бид нар бол нэг хоёр хүнийх ч юм уу нэг тийм тэр бол нэг асуудал биш. Яг тэр нэг хоёр хүний тийм байж болно. Сөрөг тийм комментууд амар их байдیں۔ Ер нь бол дорож 78 агент ч юм уу байгаа. Хоёр л их зөхийхгүй юм бол бид нар 3 юм уу 4-өөс дээш юу гэдэг юм бол авч хилцдэг. Манайд ч хамгийн дээд нь 8 10 гарч иж гисэн. Нэг агент дээр яг 10 ингээд комплайн гарч иж гисэн баггүй. Тэр агент дээр нь бол хамтааш гэж зүссэн одоо байхгүй байгаа л да. Тэр чинь 19-20 онд ч л хийж шүлээ. Тэгэхээр ер нь бол яг ийм бас ер нь бол яг нөгөө дүрм журм бас мөрдүүлдэг учраас бас манай хамт олноос уур амьсгалаас гайгүй байгаа гэдэг бах. А зарим нэг жоо сөрөн нөхдүүд нь тэр дүрм журм осолж бас нэг тий за бас нэг жоохон ингээд нэг юу гэх байхгүй бол бас эвгүй юм биш үү гэсэн мэдэмж бас авдаг байж магадгүй. Болохгүй юм байна гэсэн мэдэмж авдаг байж магадгүй. За одоо нэг ийм агенттээс хамаарлуу нэг хит асуудал байгаа заяа. За тэрийг би бас нэг хит хэд хүмүүсээс асууж ийсэн. А чиний бодлоор шүү дээ. Инхлийн бодлоор яг төгс өдөр гэж яг ямар өдөр вэ? Зөв л төгс өдөр. Бүх юм төлөвсөний дагуу явж байгаа өдөр. Аа. Жишээ. Би өдөр ингээй аюу төвхтэй шүү дээ. Өмнөх өдөр нь унтахтай хүртэл. За, яг тэдэн цагт босоо. За, тэгээд тэр хувцаа яг өмснөө гэл. За, тэдэн цагаас тэнд уулзсан цайгаа ингээ. За, тэрнтэй нэрийн ингээ юм байна. За, орой өрөөд ингээ. Ингээ бодчихдаг байхгүй дотроо зурчдаг.
Тэгвэл тэрнээс ингээд дэлгэж штэ. Одоо юу гэдэг би ингээд өглөө асч ууж тасарсан байвал ёо гэхэл ингээд хэлсэн. Тэгэл нөгөө хувцас хувс гэсэн чинь нөгөө тнийг юу болох байждаг ч юм уу бас ингээд. Нөгөө уулзалт маань цуслагчул бас болох байна. Яг тэгэхээр яг ингээд төлөвлөө л яг миний төлөвсөний дагуу ингээд явж ивэл үнэхээр гоё өдөр яг төгс өдөр. Ямар ч өдөр байсан хамаагүй зөв бүх юм төлөвлөгөөний дагуу. Төлөвлөгөөний дагуу л явэл тэгэл гоё. Яг өдөр дийлээ хийнэ гэсэн л хэлсэн бол яг хийгдчихвэл тэгэл гоё штэ тий. За хүүхэд наснасаа заяа. Нэг зүйлийг өөрчлөх боломж олдвол тэр нь юу авах вэ гинэ? Юу ч гэж болно. Өөрчлөх үү? Аа. Сонголт Монголд уу? Гэхдээ юу ч гэж болно. Одоо хийсэн сонголт дэж болно. Айсвал хүүхэд насндаа жишээ нь одоо би одоо чинь хичээлээ хийдэг хүүхдээсэн тэгээ хийдэг болох ч юм уу те. Айсвал юу ч гэж болно. Яг өөрчлөх боломж байсан бол тэр нь юу авах юм бэ? Бид үл яг эсэргээр би аяга хичээл хийдэг гэсэн хэвгүй. Аа за. Гүр ингээл олимпиад молипиад ороод явдаг гэсэн хэвгүй. Тэгэл нөгөө маа гэрх наа онцрал гэдэг цаа зөвхөн онцур. Тэгээд нөгөө миний яг өөрөө юунд туртаа муртаа нэг тийм чухал биш. Юу нэг нэг тийм байсан шүү дээ нэг тэрээ. Тэгээд би тэрнийг аяга харамсдаг байхгүй юу? Тэг би зөвөр хий дими 4 жилээ 5 жилээ алдсан байхгүй яа гэвэл тийм нослоод би өөрөө яг одоо хичээлдээ сайн байсан ч гэсэн яг өөрийнхөө дуртай юм хийж явж чадаагүй би хайрын 4 5 жилээ алдсан байхгүй. Тэгээд тэрний оронд багасаа би яг ингээд өөрөө би одоо нэг хөтлөг чийн зэрэг хийсэн биш тэр 2 сургуульд төгсчөөд мөнгөлөрөө ажиллачаад тий хайрын цаг хугацаагаас тэрний оронд би багасаа л би хөтлөгч болох гэж боддог байсан байхгүй. Тэгэхээр багасаа л тэр чиглэлээр явчихсан юмсан бол арай өөр байх ч үс юм билүү тий. Тэгээд би одоо яг хүүхдүүд дээр ингэдэг байхгүй. Онцур хадах шаардлага байхгүй. Гур улаан ойл гэж бол чи дуун сурж болно, сайн сурж болно. Онцурул сайн байна, энэ баярлна. А гэхдээ чи юунд дуртай вэ? Тэрийг л бол. Одоо манай хүүхдүүд нэгэн зурх дуртай гэж байгаа. Нэгэн шатар тоглох дуртай. Өө тэрийг хий. Нэгэн дуулах дуртай. Би одоо жүжигчин болт юм уу? Бараг солонгос яваад гээд манай охин нэгдэх байхгүй. Тэг үнэхээр чи тэгмээр байвал чи ингээ өөрөө янз бүрийн юм хийж туршаал. Тэг сургууль дээр нь гэсэн одоо ямар дуртай спорт вэ? Бүгдийн турш гэдэг байхгүй үгүй чи яг энийг сур гэж юу хэлдэггүй. Яг нэг өөрийнхөө сонголтыг өөр юун дуртайгаа мэдчих нь амар чухал санагддаг. Тэгэхээр хэрвээ би буцаж очсон байсан бол одоо яг дургуун мэрэгжил гэх юм ч сайн шин тий. Гэхдээ яг ийм өөрийнхөө хүсээгүй юм руугаа биш, яг ийм хүссэн сонирхсан юм руугаа л явах гэсэн болов чи. Тэгвэл миний хайрын цаг хугацаа бас арай өөр байх байсан болов чи. За окей. За чи хэрвээ маргааш өглөө сэрэхтэй заа. Хэрвээ маргааш өглөө сэрэхдээ нэг шин чадвартай болох боломж олдвол ямар чадвартай болмоор нэ? Амар олон хэл сурмаар. Аа. Ороорны хэл. Ороорны хэл. Яа. Одоо бол бүр үнээр ингээ тарих маслаад гэдэг үстэл сур гэсэн чи. Уу яах вэ? Бас яг нөгөө нэг хий чадаагүй нэг тийм харамсаж явдаг юмнууд энийг ахгүй миний. Аа. Англи хэлний хальт гадарлтна. Нэг солонгос хэл бас ингээ хальт ойр зургийн мэрчин ойлгоч нь. Гэтэ ерөөс яг ингээд герман хэлээс үзчихсэн гээлжсэн шүү дээ. Ингээд сэглээс сэглээ хийцэн байгаа байхгүй. Яг ингээд төгс ингээд сурцсан хэл ерөөсөө байхгүй. Тэгэхээр хэрвээ ямар нэгэн чадвартай болно гэвэл хилдэл болмоор. Хятад хэлж юм уу? Удаан хугацаанд заяа хийхсэн гэж хүссэн ирсэн зүйл байдаг уу? Хэрв байдаг бол юу хийж харах амжааг байгаа. Бушаал дэлийн юм биш болох юм байна. Болно. Юу ч гэж болоо хамаагүй. Жижигчэн болох шүү дээ. Жижигчэн болох уу? За. Яагаад? Гүйх хөвд тийм гоё үздэй хөксөрчөөл имэн залуудаа гэл киног нь үзүүлэн сууж байвал яг бүр ингээд нарийн бүр ингээд яг мэрэгчтэн зөвхөн жүжигчнээ хийдэг биш нэг юм сонирхол төдий нэг ингээд үзчихсэн 1 2 3 ч юм ороо үзчихсэн гэсэн үг нэг тийм бодол гэдэг байхгүй юу. Аа. Аа. За nice. Гэтэ ер нь энэ асуултыг асуухаар ихэнх хүмүүс ер нь жүжигчлэн дуучин гэсэн дандаа нэг урлагийн тал руу байд юм билээ. Ер нь тэгээ юм хүүхд толгоо ууса тийм байдаг шүү дээ. Хүүхд толгоо нэг юм Стилийн гүнд нь одоо нэг идэрсэн TikTok мктаг хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр нэг юм урлагийн юм байгаа даа шүү дээ. Тэнтэй холбоотой юм шиг байна. Оо бас нэг юм л ч үү. Тэр аюу гайхаад дий юм уу? Би нөгөө нэг ийм crime төрлийн кино аюу дуртай ахгүй би бүр багаас аюу дуртай байсан. Тэг би бүр багтаа ямар мөрчлөлт болно гэж боддог юм гээд нөгөө юу бол шинжиж болно. Шинжиж болно. Тийм. Бүр хэргийн газар ээ. Гэтэе үс чадахгүй л аюу аимхаа. Нэг тийм нууц мөрөд байд юм уу? Одоо ч гэсэн байд. Одоо кино маны үзэхлээр ихтэй амар үзэж штэ. Аа баг өөрөө шинжиж чалсан юм шиг. Аа. Дуртай. За. Аа, найзын талаар юм байна л да. Нөхрөлөөс юу ч юм хамгийн чухал үг нэ? Нөгөө юу санагддээ штэ. Одоо юу гэдэг сүүл танилцсан найз байна уу? Удаан найзлсан байна уу? Урт найзлсан байна уу? Тэ. Аа, урт хугацаанд найзлсан байна уу? За, эсвэл бол өдрө алган уулзч гинэ үү? Эсвэл жилдээ нэг уулзч гинэ үү? Тэр хүрсэн хамаагүй. Одоо миний а 6 тагаас хойш 7 тагаас хойш найзлсан манай 3 эрэгтэй найз гэхгүй 1-р ангиас гэсэн.
бид хэд ерөөс ингээл жигэл жилдээ за нэгний ха төрсөн өдрөөр ч юм уу аль нэг хоёрын ха төрсөн өдрөөр ч юм уу жилдээ нэг юм хоёр удаа л уулздаг. А гэхдээ тэрэд маань ингээл байждаг. Миний хувьд амар чухал ингээд миний нанд найзууд яг миний ингээд хэцүү үед юу ч болж исэн байж л юм. Тийм тэгэхээр ингээд нөгөө нэг хүмүүс тий одоо нөгөө тэлдэж штэ ингээл уулцсангуу барьсангуу чистэ намайг тоосангуу ингэсэнгүү гэл тэр бол нэг чухал биш тий бид тэр хүнтэй хэр удаа уулзч байгаагаараа сайн найз одоо биш ойрхон ойрхон уулзч байгаагаараа сайн найз гэсэн үг биш хол хол зайтай уулзч байгаагаараа бас одоо нөгөө нэг чухал тийм муу найз гэсэн үг биш. Тийм чиний хамгийн намдагддаг дурсамж юу вэ? Дурсамж уу? Аа. Манай том охин төржээс үгүй юм болов? Аа. Гүр ингээ шокнд орсон шүү дээ. Юу вэ? Яах вэ гээд ингээ цээзэн дээр тавьчихсан хөв хөв имжичгэ. Тэг ингээд нөгөө ингээ тэрч мөр ингээ мэдхгүй ингээ өөрөө бас ч жоохол хэлсэн л та би 20-тээс. Бүр ингээ яахаа мэдхгүй одоо алт бүр яг нүдэн тарагдаад байж шүү дээ. Ингээ над руу нүдэн нэгэл харчихсан надад. Аа тийм. Одоо танах жийт энэ том чаа. 12 шүү дээ. Аа хөрх. Оо насаа мэдгэтчихлээ те. За. Энд гэхдээ нэг жоохон за энэ яах юм нэг юм deep асуулт байна. За. Найз чиний бодлоор хин бэ гинэ? Найз уу? Аа. Яа сайн ч ажиллал муу ч ажиллал мэдхгүй зүгээр найз гэдэг. Найзууд бол яг миний нөгөө юм амьдралд амар чухал үүрэг гүйцэтгэдэг хүмүүс. Айгүй их юм ач холбогдлоо. Аа. Одоо юу гэдэг миний хүүхдүүд ээ те мэдээж хамгийн амар нэг бол за хоёр төр нь багы найзууд орж ирнэ дээ. Яа тийм бүр айлын ганц Яг нөгөө одоо юу гэдэг юм хамаатан цаад нэг тийм ойр байдаг болох л ерөөсө баг миний гэр бүл болсон байдаг хүмүүс эдгэх байхгүй. Тэгэхээр найзууд бол айгүй чухал ачаал бүгдэлтэй. Нилэн чухал ачаал бүгдэлтэй байна тий. Хошингож боломгүй ноцтой зүйл чиний үүд юу вэ? Одоо хүмүүс ингээд хошингодж шүү дээ тий. Маазардаг ч юм уу тий. Тэрний одоо яг одоо над дээр ярихад яг чамд яг зөвхөн чамд ярихад. Зөвхөн чамд ярихад мөн бас өөр хүмүүстэй шиж болж шүү дээ. Нэг юм за өөр хүмүүс төр гэх юм бол би бүр ингээд хүн ялгаж харьцдаг хүн бүр үгүй дургу. Хүн ингээд ялгаж харьцдаг те одоо нэг юм хэн төвшнэр юм ч юм уу гадаа төрхөр юм ч юм уу те ялгаж харьцдаг хүмүүс үнэхээр дургу. Тэрээ зөвхөдүүд амар сайн нэгдэг. А тэгэн гот яг миний өөрийн хувьд гэх тэгэн гот салтыг юм арах гэдэг юм яах вэ? Сэний юм арах гэдэг хавь. Яг зүгээр шүү дээ. Тэгэл ингээд байхгүй наа хүмүүс бүр ингээд байнга тохиолдог надад. Юу гэдэг хамар янзлуулсан, давхраа хэлгсэн. Тэгээс дэ гэдэг би тэрэнд аюуд гадна дүр төрөх гэсэн үү. Аюу юу ч надад таалагддаггүй. А хэрвээ үнэхээр янзлуулаа хэлгсэн болвол тэмээ гэд хэлчих хүн болно шүү дээ. Яах гэж тэрийг нуух юм, нуух надад шаардлага байхгүй байхгүй. Гэхдээ үнэхээр тийм бишээ гэдэг ачаа надруу бүр нэг хүн тийж ярьж манай найз бүр намайг өмөрч хэрэлцэн байсан байсан даа. Тэгээ яасан гэсэн чинь би нэг солон сурч исэн гэж хэлсэн шүү дээ. Бид их чинь 17-ын настай жоохон хүүхдээс мөн 16-аад л одоо яаж юу хангалах авах вэ тий. Тэгсэн чинь хийлгээгүй маа найз гэсэн чинь. Би чи худлаарээ тий би бүр наач солонгост байсан юм тий би солонгост орчихсон эмнэлгийг мэднэ гэж маа найз тий бүр хэрүүл хийцэн. Тэгээд тэр нь өөрөө надаа ингээд таалагддггүй ингээл тэгээл эцтэй ингээл эцтэй гээд гүнхээр тийсэн бол тэмээ бид ихсэн маа яасан бол гэл хэлчмээр нүхээр тэгээгүй би чи би яахан бэ тий. Тэрнэр нэг жоохон юм эмзэг үд юмшгүй. Таалагддггүй надад ерөөсө тийм асуулт. За одоо сүүлийн асуулт. За. Амьдралынхаа юунд хамгийн талархалтай байдаг вэ? Би зөв бүх зүйл талархдаг. Бүх зүйл одоо ингээл миний иргэн тойронд байгаа тий найзууд байна. Одоо ажлын хамт олон байна тий юу гэдэг ингээд дандаа айгүй гоё хүмүүстэй би таардаг учирдаг. Яг саар юм байна л да. Тэгээ тэр мэдээж маш бага. Тэр болгонд би айгүй баярлагдав. Гой юм хүрээлдэг гэх юм уу? Гой хүмүүсээр хүрээлүүлдэгээр аявах талрахдаг байдаг. Чи сэтгэлээсээ талрахдаг тий. Nice. За за окей. Одоо брокер тэмүүлэн ер нь бол подкаст маань одоо өндөрлөх юм дөхч байна. Тэгэхээр боломж тасны дагуу одоо дараачийн орох ёстой агент сонгох ёстой юм лөө. Аа за. Хабас. Хабас. Бая орлоо. Мая. Мая орсон. Мая сайн нэрч намайг байхгүй хат нэг. За гумба орсон уу? Гумба орсон. Оо за өөр чи мэдгэлээ. Цэги. Цэги анхны дугаар яа? 40 уу? 40. Тэгээ ер нь ороог үх юм байгаа тиймээ. Тэгээд хэллий. Чи нэг эсвэл хапас харах юм уу? Өөр юм байна.
Уянгаар орсон байлгүй тий. Уянгаар ороогүй. Уянгаар орлоо. Diamond ороогүй. Үе тэгвэл Уянгаагад үү. Оо за Уянгаа юм. За. Уянгаа. Diamond Уянгаа. За. За дахиад ч. За Poker Team бүлэн подкаст ерөөхдөө өндөрлөх төгсч байна. Тэгээд уламж соор дараагийн орох агентиг хэлв. Орох хэвээр. Аа. Хаба офисос тий. Аа. Diamond-ыг орчд юм уу? Diamond Уянга. Аха Уянга. За сая битээ ерөнхийдөө ярилцсан байсан. Аюу сан бодож байгаа бас их бодож байгаа тарилж байна. За манай Diamond Уянга гарах орлоо. Аюу бас ерөнхийдөө бас ер нь жижигхэд бол ер нь бол бараг л болохоор болцсон байна. За тэгээ манай Diamond Уянга ер нь л орохоор боллоо. Аа тэгээд бас эхлээд ер нь л ажилтнаа амжилт төсөө. Тэгээд Broker Podcast-д орсон баярлаа. Баярлаа. Баярлаа.